Tomahawk, Patriot 3 пуужингийн тендерийг авдаг компаниуд нь бүгдээрээ Lockheed Martin, Northrop Grumman, Raytheon гэх мэтчлэн. За тэгээд тэдний түүхийн эдийн эцсийн ингээд нийлүүлдэг компаниуд те ингээд 6 хужаа компани, 305 хужаа компани, 13, 72, 5, 150. Ерөнхийдөө энэ дотор бараг 1000 гаруй хятад ханган нийлүүлэгч байгаа. Тэгээд эдгээр ерөнхийдөө ханган нийлүүлэлтээ ерөнхийдөө багасгаж байгаа. Тэгээд цаана байгаа тэр газрын хавар элемент угаасаа байхгүй болсон. Америкийн нохоо болно гэдэг чинь цаана зэвсгийн агуулгаасаа болж Америкийн нохоо болдог. Тэгээд эзэн та хэдийг хамгаалдаг. Гэхдээ одоо ерөнхийдөө эзэн байхаач болж гин тэгээд тэр зэвсгийн агуулга бас хоосон байна. За 20 жилийн дараа хэдүүлээ түүхэн ном уншаад судлах юм бол тэн дотор юу бичигдсэн байх вэ гэх юм бол хятадууд юу ч хийхгүйгээрээ Азийн хамгийн том атман болж чадсан. Яг үгүй юм бол Donald Trump-аас болж Америкчууд өөрөө ерөнхийдөө байр сууриа нурааж байгаа. За тэгээд сүүлийн үед би ингээ бодоод ах юм. Donald Trump яг хөө зарим хүмүүс намайг Путиний нохоо гэж дууддаг л да. Тэгээд би сүүлд юу гэж бодоод байгаа юм бэ гэх юм бол энэ Trump өөрөө шигийн нохоо юм биш үү? За таад мэдж байгаа юм бол Тайван, Япон, Солонгос эдгээр бүгдээрээ ер нь бол батны тий мөнхийн хугацаанд Америкчуудын хүнжил Герман дотор орцсон байгаа. Тийм учраас Америкчуудаас баах юм худалдаж авдаг. Тийм учраас Америкчуудаас энэ ямар ч ажиллагаагүй, ямар ч нөлөөгүй зэвсэг мэвсэг гих мэт шим асар үнэтэйгээр худалдаж авдаг. Тэгээ Америкийн эдийн засаг ерөнхийлөгч нэг тулталтан дэмждэг. Яагаад вэ гэх юм бол биднийг энэ хятадуудаас хамгаалаарай. Тэгээ бид нэр та нартай нэгдсэн байдлаараа хятадуудын эсрэг зогсож ээж тэдний нөлөөг багасгахнаа гэсэн ерөнхийдөө хилцэл яваад байдгийн. Тэгээ ингээ хараад үзэх юм бол саяхан Америкчууд юу хийсэн бэ гэх юм бол хамгийн сүүлийнхэн aircraft carrier Солонгосоос татсан. Яг гэх юм бол энэ одоо Иранд хэрэгтэй болж байгаа. За нэг нь ерөнхийдөө эвдэрсэн байгаа Gerald Ford хамгийн үнэтэй нь. Тэгээ хүмүүс юу ярьж байгаа юм бэ гэх юм бол Иранчууд тэргээ пуужинтсан. Abraham Lincoln тий aircraft carrier тухай Равтанбитээр дөнгөж сая ярьсан. Тэд нар 9 сар Ираны дэргэд ерөөхдөө мөнхөрч байгаад тэр усан онгоц дотор 6 хүн өөрийнхөө амиа орлох гэж үзсэн. Хоорондоо зодолтоод хутгалаад эхэлсэн. Тэгээ USS Abraham Lincoln та зүгээр ингэ судлаа үзээрэй. За. Тэгээд USS Abraham Lincoln дотор буу юм болж байгаа юм чинь тэгээ хамгийн сүүлчийнхаа чөлөөт байгаа aircraft carrier Азиасаа Солонгосоосоо татаж байгаа. За. Тэгээд ер нь бол Трамп гомдож дуустдаггүй. Яагаад гэх юм бол Солонгосчууд Трампын эсрэг жоохон шүмжлээд авсан. Яагаад гэх юм бол та хэдийн хүнжлүү гүн орсон. Тэ бид нэр ерөөдөө хоёулаа жимсэн болцсон юм биш үү гэсэн чинь Donald Trump one night stand хогч. Тиймэрхүү юм ярьж байгаа байхгүй. За тэгээд Солонгосчууд ууралж байна. Тэгээд нэмээд Солонгосчууд ууралж байгаа болохоор тэгээд Donald Trump өөрөө жоохон эмзэгмаа уучраас хариу өгж байгаа. Бид нэр та нартай хамт цэргийн бэлтгэлээ одоо багасгана. Яг гэх юм бол жил болгон Солонгосчууд, Америкчууд хамтраад тий хойд Солонгосын эсрэг за жоохон хятадуудтай гайхуулах гад ерөөдөө далаа газар дээр ер нь бол байлтааныхаа бэлтгэлээ хийдэг юм. За Монголд бас тиймэрхүү юм хийдэг байсан. Хаан Quest таад мэдж байгаа юм бол тэр ерөөдөө бас ер нь чимээгүй болцсон байгаа. Хаан Quest хийх болгон ерөөдөө Монголын элчин сайд Москвад жоохон загнуулдаг гэх юм уу да. Тэгээ гинт ингээ бензиний эрц тийм нэвтрэлт Монгол хэл рүү жоохон багасгадаг гэх мэт чинь. Фабрикууд яагаад хамтрахаар болсон юм бэ гэх юм бол арилжааны мэдээлэл, арилжаануудаа таатай хуваалцахын тулд доорх линкээр та бүртгүүлээд дансаа нээх юм бол 7 хоног болгон миний баг тайдл юу болох юм бэ гэх юм бол багцлууд ямар хөвцөө нэмсэн юм бэ? Ямар хөвцөө хассан юм бэ? Ямар ханш дээр орж байгаа юм бэ? Ямар ашгийг хүлээж байгаа юм бэ? Ганцаараа арилжаа хийхгүй бид нартэй хамт арилжаа хийн гэсэн үг. За энийг талаар дэлгэрэнгүй мэдээлэл авмаар байгаа юм бол энэ контентын эцэст эргээд уулзъя. За одоо энэ контентээ өргөжлүүлье. За Donald Trump said he has directed the Pentagon to substantially reduce joint military exercises with South Korea. За тэгээд тэгээ баахан нохоонууд ярьж шít. Ер нь бол Donald Trump шигийн нохоо юм биш үү? Тэгээд солонгосчууд ерөнхийдөө тэр чигтээ Америкийн нохоо болцсон байгаа. Тэгээд Америкийн нохоо болно гэдэг чинь үнгүй биш. Хямдхан ерөөсөө биш. За жишээлбэл нөө алдартай US may move some of its anti-missile systems. Энэ жилийн 3 сард Америкчууд өөрөө пуужин гэх мэт шиг үйлдвэрлэх чадваргүй болцсон учраас тэгээд Америкчууд өөрөө Израилийн нохоо байсан бүр болцсон
Одоо өмнө бол Израилийн нохоо болт байсан юм бол одоо Израилийн гүлэг болж штэ. За тэгээд яасан бэ гэх юм бол хойд Солонгост өгсөн Patriot гэх мэт шин THAAD пуужингуудыг ерөөхдөө татаад авцсан. Солонгосчууд бас энэ дээрээ дургуутсан. Тэгээд Трамп юу ч хэлсэн бэ гэх юм бол хуцаад агараа. Яг нөгөө гүлэгтэй ярьж байгаатай адилхан. За өмнө энэ Patriot system and THAAD system-ыг Солонгост суйрлахын тулд ямар шалтгааныг ашигласан бэ гэвэл хойд Солонгосын пуужингаас хамгаалах зорилготой. Гэхдээ хамгийн том аюул юу юм бэ гэх юм бол энэ THAAD системийг суйрлана гэдэг чинь асар том $1 тэрбум өртөгтэй радар бас байршуулна гэсэн үг. Тэгээд тэр радар ямар чадaltaй юм бэ гэх юм бол баг Монголын хил хүртэл тий агаарт юу болж байгаа юм бүгдийг харах боломжтой. За тэгээ энд Хятадууд ерөөхдөө энийг Хятадууд эсэргүүцсэн энэ хизээсэн бэ гэх юм бол баг 9 жилийн өмнө. Тэгээд Солонгосчийн зарим иргэдүүд тий бас шигийн нохоо тухайд болцсон байж магадгүй энэ THAAD системийг эсэргүүцчихсэн. Яагаад вэ гэх юм бол бид нар Хятад түнштэйгээ найрсаг хамтын ерөөхдөө тий хамтын одоо холбоо сүлжээтэй байх хэвээр. Тэгээд ингээ баахан нохоо ярьж байгаа учраас одоо тэр чигтээ зүгээр ингээ нохоо яриад яачи солонгосчууд бас өөрөө юу хэлсэн юм бэ гэх юм бол энэ хойд солонгосчууд бас хятадуудын нохоо болцсон юм чинь нохооны эзэнтэй найр тий эвтэй найртай байх юм бол бүх юм хангалттай юм шүү. Энэ Америкчуудын THAAD системийг суйрлах юм бол энэ хятадууд биднэрт уурлнаа. Тэгээд угаасаа Америкчууд хүссэн үр дүн авсан солонгосчууд энэ THAAD системийг суйрлсан. За тэгээд юу болсон бэ гэх юм бол хятадууд арга хэмжээ авсан. Хятадууд юу хийсэн бэ гэх юм бол энэ лотте тэгээд лотте одоо юу хийдэг юм бэ гэх юм бол таад мэдэх бах. Тэгээд шоколадаар алдартай тэгээд лотте ерөөхдөө солонгосын зах зээл дээр одоо бүх юмыг хийдэг. Тэгээд солонгосын номер 5 Chable. За тэгээд duty free-нуудыг хаасан хятадын зах зээл дээр тий шоколадын импорт экспортыг ерөөхдөө хаасан лотте бас таад мэдж байгаа юм бол солонгос томоохон их дэлгүүрүүдтэй тансаг дэлгүүрүүдтэй гих мэд шин duty free гих мэд тий тэд нар бүгдээр ерөөхдөө зарим нь татан бөөгдсөн. За нэмээд THAAD систем суйрлагдсныхаа дараа хятадууд K-pop дээр хориг тавих гэж үзсэн. Тодорхой soft хориг гэх юм уу да. За жишээлбэл янз бүрийн солонгос хүмүүс хятадаар ингээ бас манай Монгол дуучин шинэ жилээр баахан алтур хийдэг тийм ээ. Тэгээд хятадууд солонгосчууд яадаг юм бэ гэх юм бол та бүгдээрээ мэдж байгаа Gangnam Style, солонгос хоол, K-pop, солонгос кино, Netflix, Squid Game-аар дамжуулаад ерөөхдөө өөрийнхөө соёлоо дэлхий рүү экспортлдог болсон. За 9-10 жилийн өмнө энэ экспорт эхэлсэн байсан маш олон дуучин pop дуучин гих мэдчлэн ерөөхдөө хятад руу яваад тэндээ халдвар хийдэг байсан юм бол тэр бүх тоглолт концерт бол ерөөхдөө цуслагдаж байсан. Энэгээр дамжуулаад хятадууд юу гэж хэлсэн юм бэ гэх юм бол тэ Америкийн нохоо байж болно. Америкийн гүлэг болохгүй шүү гих мэдчин. За тэгээд гоо сайхны бүтээгдэхүүн гих мэдчлэн. За тэгээ өнөөдөр Дональд Трамп гүлэгтэй зориулж эсвэл гүлэглүүгээ хандаж бас нэг пост оруулсан тий анхны өгүүлбэр нь гайхалтай. Би Ким Жонг Унтай зуз. Ким Жонг Un миний анд. Тэгээ миний толгой иргэд энэ за яагаад вэ гэх юм бол солонгосчууд тий хойд солонгосчууд биш ээ. Солонгосчууд бидний мэдэх тий солонгосчууд ер нь бол Америкийн нохоо байх дуртай. Окей. Эзнээ дуртай. Хүрээ дээр гэх юм бол хүрээ дэрдэг, суу гэх юм бол суудаг, хэвт гэх юм бол хэвтдэг, мөнгө өг гэх юм бол хидэг авах уу гэдэг. Тэ. За тэгснэ Дональд Трамп тэрийг ерөөсө хүндэлж чадахгүй байх шүү, энэ жоохон гомдсон юм байх шүү байна, жоохон боронктож байх шүү байна. За тэгээ юу хэлж байгаа юм бэ гэх юм бол Дональд Трамп одоо хинтээ зузаан байгаа юм бэ гэх юм бол солонгосын яг үндэсний дайсан гэх юм уу да хойд солонгос тийм ээ. Солонгосчуудын хамгийн том аюул одоо хин юм бэ гэх юм бол Ким Жонг Un. За тэгээд ер нь бол хятад улсын хамгийн том хүчтэй нохооны нэг нь хин юм бэ гэх юм бол хойд солонгос. За тэгээд хойд солонгос Оросууд ерөөхдөө сүүлийн үед бүр амар зузаан болж байгаа шүү дээ. Ким одоо пууж нийлүүлж гин, зэвсэг нийлүүлж гин, их бууны сум нийлүүлж гин. Нийлүүлэхгүй юм баг Оросуудад байхгүй. За тэгээ одоо Трамп яаж байгаа юм бэ гэх юм бол геополитик бүр ингээд утахгүй болгож байгаа үстэй тий. Ер нь бол зарчмын хувьд тийм ээ
Иран, Хойд Солонгос, Орос, Хятадууд ингээд найзууд байх хэрэгтэй үстэй. За тэгээд тоглоомын талбай дээр тэр дөрвөн найз айгүй амжилттай хоорондоо тоглоод айгүй аз жаргалтай тийм ээ. Зеленскийг нүдж гин, Strait of Hormuz-д Трампыг нүдж гин. Тэгээ миний бодож байгаа юм бэ гэх юм бол Трамп жоохон ингээд жигтсэн юм шиг шовдор юу гэдэг вүлээ? Шовдөрлөгдсөн гэх үү? Шовдөрлөгдсөн юм шиг тэр тоглоомын талбай дээр дөрвөн айгу аз жаргалтай хоорондоо бөмбөгөө ингээд айгу оновчтой хуваалцж байгаа хүүхдүүдийг харсан чи би бас тэднэртэй хамт тоглоё л та. За тэгээ энэ лөө ярих уу гэсэн чи одоо Ким Жонг Ун лөө ингэж ярьж ах шиг байна. За тэгээд доор бас түрүүний мэдээлэл ингээд одоо би Кимтэй явах юм чинь би энэ тоглоомын талбай ингээд янз янз амчин тэ солонгосчуудын цэргийн бэлтгэл гэх мэтчлэн ерөнхийдөө болуулнаа эсвэл багасгана. Саяхан бас Дональд Трамп өөр нэг улсыг ингэж алгацсан тэргийн байсан байх юм бол германчуудыг. За тэгээ Германы эдийн засгийн бас нэг чухал жигтэй жижигхэн тулгуур болцсон л доо. Гэхдээ дэлхийн 2 дугаар дайны дараа Америкчууд Германд хэд хэдэн цэргийн баазтай. Ер нь бол тэр цэргийн баазаараа дамжуулаад баахан Америкчуудын цалинтанд буудаг хангамжийн тендер явдаг. Тэгээд Солонгос улсын хувьд бас энэ Америкийн цэргийн баазууд тодорхой хэмжээний орлогын их үүсвэр. Тэгээ бас тодорхой хэмжээний тендер. Тэгээд тэнд бас маш олон Америк цэргүүд байгаа. За тэгээд тэр Америк цэргүүд байна гэдэг чинь тэр Америк зэвсэг байна гэдэг чинь Хойд Солонгосын дайсан болж байгаа гэсэн үг. Тэгээ Хятадуудын уур хүргэж байгаа гэсэн үг. Тэгээд Хятадууд Хойд Солонгосчуудтай найрсаг холбоогүй байна гэдэг чинь тодорхой хэмжээний одоо эдийн засгийн хувьд бол хохиролтой. Ирээдүйдээ бүр том яагаад гэх юм бол дэлхийн номер 1 эдийн засаг одоо удахгүй хэн болох юм бэ гэх юм бол Хятадууд. Энийг Солонгосчууд бас мэдж байгаа. Тэгээд Америкчуудын хүнжилтээр орно гэдэг чинь өртөгтэй уучраас эргүүлээд юм авах ёстой. За тэгээд сүүлийн үед Дональд Трамп нохоонуудаа ер нь бол хангалттай алхуулахгүй байна. Тэ? Сайн нохоо шүү гэж хэлэхгүй байна. Тэ? Тэгээд ер нь бол нохоонууд нь жоохон тэ золбон нохоо шиг мэдрэмж авч байгаа баха. Тэгээ эзэн нэг цаг золбон нохоо эзнээ хаяа явчихдаг баха. Өдөр болгон who's a good boy гэсэн чи Ким Жонг Ун гэдэг ах юм бол жоохон оновчгүй байгаа ч тэ. За тэгээд одоо дэлхийд нэг л хүн ингээ баярлж байгаа. Энэ юу юм бэ гэвэл Ши Жинпинг Кимми ерөөхдөө чат болгосон хөлбөр. За одоо Ким Жонг Ун ерөөхдөө ингээл ялаад байх шиг байна. За тэгээ Америкийн зэвсэг хүч нь ерөөхдөө жоохон гомдолтой байгаа. Тэ одоо жишээлбэл тэр USS Abraham Lincoln түрүүний ярьжсэн жорлон ажиллах байгаа хоолны хүнсний дутагдaltaй цэргүүд хоорондоо алцаад хутглаад эхэлсэн 5-6 хүн өөрийнхөө амиа орлох гэж үзсэн. Яаж байгаа юм бэ гэх юм бол тэ онгоцны тоосон дарагдсан онгоцон дээр ийм сайхан мэдээллүүдийг ингээ явуулж ийн пропаганда явуулж ийн. За тэгээд та нарт ингээд оновчтой харагдахгүй болохоор би гоё зум ин хийсэн. Тэгээд хэдүүлээ нэг хамт уншия. Bibi's Cucks тэ Биби Нетаньяхугийн как юу гэж хэлдэг бэ гэх юм бол заяа их нэртэй нэг зоч буудлын өрөө захиалаад тэгээ өөрөө тэр зоч буудлын өрөөн дотор хамт суугаад орны цаатлын буланд бас нэг дандаа нэг сандал байдаг. Тэндээ ингээд сандалн дээрээ суугаад тэгээд их нэрийг чинь найз залуу орж ирээд тэгээ чиний их нэр ингээд нухдаг байхгүй. Тэгээд тэрийг ингээд хараад их нэрээ дэмжиж ийна. Тэгээ баясаа суудаг хүнийг юу гэдэг яаж нэрлэдэг юм бэ гэх юм бол как гэд нэрлэдэг байхгүй. За тэгээд бид нар бүгдээрээ Bibi's Cuck болцсон байна гэж хэлж байна. За дараагийнхан be a good guy and do what Israel tells you. Израильчууд жоохон заваа. Энэ бол мэдээлэл биш те. Энэ одоо түгээмэл мэдээлэл болцсон байгаа те. Миний суугийг үздэг хүмүүс. За Израильчууд зүгээр нэг еврей бус хүнийг юу гэж нэрлэдэг юм бэ гэх юм бол гоим гэж дууддаг байхгүй юу? За арай зүүлхэн хөлбөр нь gentil гэдгийг зүгээр ингээд еврей бус хүн. Гэхдээ гоим эсвэл гой гэж хэлнэ гэдэг чинь ерөнхийдөө дотор нэг амтантай зүүрлдэг гэсэн үг байхгүй юу? Ер нь бол еврей хүн номер 1. Тэгээд ер нь бол гоим, ер нь бол мал амтантай, ер нь тэнцүү гээд талмууд дотор ингээд бичигдсэн байгаа. За тэгээд чи аятайхан тэг үгэнд ордог гой юм уу? Дахиад нохоо бай. Тэгээ Израилийн үгэнд ор. Одоо Америкчууд өөрийнхөө тухай ингээд бичиж байна. Дараагийнхан Operation Epstein Fury. Epstein-ийн файл би одоо нэг дэлгэрүүлж ярих хэрэггүй. Тэгээ цэргүүд юу ярьж байна гэх юм бол бид нар энэ
aircraft carrier дээр 9 сар ингээ мөнхөрч байна. Зарим хүмүүс ингээ амиа хорлож ийн хоорондоо хутгалж ийн. Ягаад юуны төлөө юм бэ гэх юм бол Epstein-ний төлөө. За peace deal 64 incoming. Тэ их тайвны 64 дахь хэлцэл тун удахгүй. За тэгээ ингээ I love Israel. Би Израиль хайртай. I am a good goyim. Би бол сайн Израилийн нохоо. За иймэрхүү юмнууд гарч эхэлж байгаа. Тэгээд ингээд дэлхийд даяар одоо жилийн өмнө ярьж исэн мэдээлэл ерөөхдөө тарж байх шиг байна. Америкчууд ягаад тэр aircraft carrier-ыг бас татж байгаа юм бэ гэх юм бол Америкчуудын зэвсэг дууссан тий. Та ингээд харчих JASSM, JERM, LRSM, Tomahawk, Patriot 3 пуужингийн тендерийг авдаг компаниуд нь бүгдээрээ Lockheed Martin, Northrop, Boeing, Cayman, General Dynamics, Raytheon гэх мэтчлэн. За тэгээд тэдний түүхийн эдийн эцсийн одоо түүхийн эдийг ингээд нийлүүлдэг компаниуд те ингээд 6 хужаа компани, 305 хужаа компани, 13, 72, 5, 150 ерөөдөө энэ дотор бараг 1000 гаруй хятад ханган нийлүүлэгч байгаа. Тэгээд эдгээр ерөөдөө ханган нийлүүлэлтээ ерөөдөө багасгаж байгаа. Тэгээд цаана байгаа тэр газрын хавар элемент угаасаа байхгүй болсон. За тэгээд ер нь бол Америкийн нохоо болно гэдэг чинь цаана зэвсгийн агуулгаас болж Америкийн нохоо болдог. Тэг эзэн та хэдийг хамгаалдаг. Гэхдээ одоо ерөөхдөө эзэн байхаач болж ийн тэгээд тэр зэвсгийн агуулга бас хоосон юм байна. Тэгээд хамгийн сүүлд нь дайсны тоглоомын талбай дээр тоглох дуртай болчихдог байна. Баяр хүргэе. Трамп сайн гоо юм шүү. Та хэдийн дунд арилжаа хийгээд үтсэн эсвэл сонирхож байгаа хүмүүс зөндөө байгаах. Тэгээ Монголоос гадаад төвцөөний арилжаа хиймээр байгаа юм бол олон сул талтай. Номер 1 юу юм бэ гэх юм бол нэг брокеринг компаниа дамжуулаад дансны. За тэрэн дээр та хэдээс шимтгэл авчдаг. За нэмээд дансаа цэнгэлмээр байгаа юм бол та хэдийн мөнгө гадагшаа шилжигдэх ёстой гэж та хэдэд хэлнэ. Тэрэн дээрээ бас дахиад Swift гүйлгээний шимтгэл та хэдээс бас авчна. За хамгийн аимшигтай нь юу юм бэ гэх юм бол худалдаж авахдаа та хэдийн хувьцаа та хэдийн захиалгыг биелүүлэхдээ 1% шимтгэл авдаг. Тэгээд зарахт нь тэр хувьцаанаас гарахтаа бас дахиад 1% шимтгэл авдаг. Нийлээд бараг 2% шимтгэл гараа явчин. Тэгээд жилд нэг ойролцоо 100 арилжаа хийх юм бол та хэдийн мөнгө зүгээр байхгүй болчихно гэсэн үг. За ийм юм манад байхгүй шимтгэл бараг байхгүй шүү. За 0.0 хэдэн процентын шимтгэлтэй арилжаа бид нартэй хийн гэсэн үг. За нэмээд дансаа зүгээр Q-pair сэнгэлж болно гэсэн үг. Тэр янз бүрийн Swift Mifty юм заваа юм ерөөсөө байхгүй. За тэгэхээр хамгийн гоё юм юу юм бэ гэх юм бол ганцаараа арилжаа хийхгүй. Янз бүрийн брокеринг компанидэр очихдоо нэг хүнээс зөвлөгөө авдаг. За тэгээд тэд нар юу хийдэг юм бэ гэх юм бол өөрөө ерөөсөө хөрөнгө оруулалт хийдэггүй. Тэр хүмүүс бүгдээрээ цалингийн зээлтэй, байрны лизингтэй, баг зарим банк бус ломбардын өрөнд орсон. Өөрөө ерөөсөө хөрөнгө оруулалт хийдэггүй хүн нэмээд сарынхаа цалин авж байгаа болохоор тэр харилцагчдын амжилт тэднэрт ер нь бол ямар ч хамаагүй зүгээр та хэдийн шимтгэлийн орлогыг авах гэж хүсэж байгаа. За бидний арга арай өөр. Бид нэр та хамт хөрөнгө оруулалт хийж байгаа. Бид нэр өөрийнхөө хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Өөрийнхөө мөнгөө эрсдэлд оруулсан байгаа багцаа та хэдтэй нээлттэй хуваалцж байгаа гэсэн үг. Мөнгө алдаж байна гэдэг чинь би манай баг хамтаа болно. Бас мөнгө алдаж байгаа гэсэн үг. Ашиг олж байгаа юм бол ерөөхдөө бас яг адилхан хэдүүлээ нэг завин дотор сууж байгаа гэсэн үг. За энэ үйлчлэгээ ерөөхдөө маш шинэлэг одоо ойролцоо нэг 7 хоног болж байгаа. За тэгээд 7 хоногт бид нар бас та хэд юу болох юм бэ гэх юм бол ойролцоо нэг 3-аас 4 имэйл явуулна. Илүү олон арилжаа хийх юм бол та хэд илүү олон имэйл очно. Имэйлээ шалгаарай, spam folder бас шалгаарай. Яг иймэрхүү төрлийн имэйл attachment очно шүү. За тэгээд энд юу бичсэн байгаа юм бэ гэх юм бол жишээлбэл 8 сарын 13-нд та хэдтэй хуваалцсан Pepperstone дээр үүсгэсэн багц. За жишээлбэл энд Euro USD sell position одоо short position авсан байгаа. Доор юу бичигдсэн байгаа бэ гэх юм бол одоогийн ханшин дээр ерөөхдөө орох боломжтой. За тэгээ энэ дээр баруун талын буланд юу бичсэн байгаа юм бэ гэх юм бол ямар ханшин дээр орсон зүгээр үү? Stop loss хаана тавьсан зүгээр үү? Ашгаа хаана авсан зүгээр үү? Тэгээд эрсдэл өгөөж харьцаа байна. Тэгээд багцынхаа ойролцоо 3% эрсдэл оруулж байгаа шүү. За энэ ороход бэлэн байгаа юм байна. Ам доллар Японы йенийг buy хийх энэ дээр одоо бид нар жоохон хүлээж байгаа удахгүй орох магадaltaй дараагийн имэйл дээр мэдээлэл очно бид нар энэ тэ арилжаа руу орцсон байгаа шүү. Тэгээд мэдээж юу хуваалцах юм бэ гэх юм бол хэдэн хувиар орсон юм бэ? Хаана ашиг харж байгаа юм бэ? Хаана stop loss тавих юм бэ? За нэмээд TLT American Discount Bond-ийн арилжаа ерөөхдөө одоох нь ороход боломжтой юм байна. Дэлгэрэнгүй тайлбар
бас баруун талд байна. Nvidia дээр хэдүүлээ одоохондоо хүлээцтэй байгаа. $1 Мексик песогийн арилжаа ерөнхийдөө одоогийн байдлаар 8 сарын 13 миний хувьд бол айгүй секси харагдаж байгаа. Ийшээ хэдүүлээ ерөнхийдөө бас ороход бэлэн байгаа. Жишээлбэл саяхан хэдүүлээ SanDisk руу орсон одоогийн байдлаар баг зэрэг ашигтай явж байгаа. Тэгээд Nasdaq дээрээ ерөнхийдөө бид нар бас орсон байна. Freeport McMoran дээрээ ерөнхийдөө хүлээж байна. Жишээлбэл ерөнхийдөө ийм компаниуд та дээр ингээ бүгдээрээ очно хизээ нэг цагт бид нар орох юм бол та дээр мэдээл очно. Одоо манай багц ойрц ингэж харагдаж байна те энэ задаргаа бас та дээр очно жишээлбэл те евро, доллар, Nvidia, TLT, American Peso, SanDisk, QQQ, Xpeng гэх мэтчлэн sell buy гэсэн байна. Тэгээд ерөөхдөө stop loss, take profit хэдэн хувиа оруулах уу? Тэ ороход одоохондоо тохиромжтой юу эсвэл цаг нь өнгөрцөн үү? Тэгээ хэдийн маржин энэ дээр авч байгаа юм бэ? Тэгээ бид нар ингээд юу зөвлөж байгаа юм бэ гэх юм бол ойролцоо $1000-тай байж иж ийшээ ороорой $500-аар бас орох боломжтой. Гэхдээ тэрнээс доош бол хэрэггүй тэ $1000-аар орсон би зөвлөё. За, скуулээс арай өөр скуулийн арилжаа арай агрессив, арай олон илүү гүн шинжилгээтэй багцсан жоохон өөр байгаа. Скуулийн өгөөч бас жоохон энээс жоохон өндөр. Гэхдээ энэний зорилго юу юм бэ гэх юм бол та яванда school community-ийн гишүүн болоорой. Тэгээд school community дээр хөрөнгө оруулалт хиймээр байгаа юм бол та мэдж байгаа байж магадгүй ойролцоо $10,000 хэрэгтэй. За тэгээд school дээр бас ингээ бүртгүүлээд сар болгон өдөр болгон мэдээлэл авмаар байгаа юм бол сарын шимтгэлтэй. Гэхдээ энэ үйлчлэгийн дээрээ тийм сарын шимтгэл гэсэн юм ерөөсөө байхгүй. Энэ ерөөхдөө хөрөнгө оруулалтын цэцэрлэг гэж ойлгоорой. School руу ингээ дэвшээдтэй ахлах анги их сургууль орохын би ерөөхдөө та хэдийг тэсэн ядаж хүлээж байгаа. Яагаад вэ гэх юм бол өнгөрсөн жил манай school community жишээлбэл ойролцоо 70% өгөөж авсан байна. Энэ жилдээ одоохондоо 35-40% өгөөжтэй явж байгаа ерөөхдөө хүмүүс аюу аз жаргалтай. Гэхдээ жишээлбэл $10,000 орсон юм бол одоо 30% өгөөж гэдэг чинь $3,000 олцсон байгаа гэсэн үг. Тэрнээсээ бас тэр schooling шимтгэл хаалгах хэсэг хэвээр. Гэхдээ $1,000 орж байгаа юм бол $300, $400 шимтгэл төлж байгаа. Тэгээд ерөөхдөө та хэдийг өгөөж байх болж байгаа гэсэн үг. Тэ? Яг $10,000-аас доош хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс Pepperstone-ыг зөвлөе. За тэгээд манай багц ерөөхдөө яаж явж байгаа юм бэ гэх юм бол энэ 5 хоногийн өмнөх мэдээлэл та нэг харж байгаа юм бол $7 ашигтай явж байгаа тий доллар еврогийн позиц байна, Nasdaq позиц, SanDisk, TLT, Mexican Peso. За тэгээд тэрний маргааш нь $19 ашиг олцсон байна. За тэрний дараах өдөр $25 явцсан байна. Энэ бол нээлттэй багц тий бид нар ингээд мэйл дээр ингээд бүгдийн нээлттэй хуваалцдаг. Янз бүрийн Photoshop юм засан гэж юусоо байхгүй. Яагаад вэ гэх юм бол өмнөх мэйлүүд нь бүгдээрээ нээлттэй байгаа холио бантан дандаа амжилттай тий арилжаануудаа ингээд та хэд рүү ингээд гурилдаад явуулдаг юм юусоо байхгүй 100% таатай хамт нэг завин дотор сууж байгаа шүү. Тэгээ ингээ хараад үзэх юм бол одоо энэ үйлчлэгээ нэвтрүүлснийхэн дараа ойролцоо 4 хоног болж байна. Тэгээ манай $1,000 багц. Тэгээд манай би байна. Би өөрөө бас $1,000 багцсан. Дээр нээсэн байгаа. Манай багийн гишүүн Пуна байгаа. Манай Равдан гэсэн байгаа. Бид гурлаа $1,000 арилжаа хийж байгаа. Төстэй хөрөнгө оруулалтын багц би бас өөрөө Interactive Brokers дээр хөтлөө явж байгаа. Хамаагүй их мөнгөөр. Гэхдээ ер нь бол энэ дээр би бас таатай хамт арилжаа хийж байгаа шүү. Тэгээ 4 хоног өнгөрсөн одоогийн байдлаараа $31 ашиг олцсон байна. 4 хоногийн дотор тэгээ энэ юу гэсэн үг юм бэ гэх юм бол 3.1% долларын өгөөж эндээс олцсон байгаа. Нэг 7 хоног өнгөрөөгүй байна. За тэгээд бидний таамаг арилжаанууд нь зүг явах юм бол энэ ерөөхдөө өсөх бүрэн боломжтой. Тэгээд бидний бас нэг томоохон ялгаа юу юм бэ гэх юм бол те хамт хөрөнгө оруулалт хийж байгаа, шинжилгээ хийж байгаа. Энэ компаниудыг бид нэр ингээд ерөнхийдөө өдөржингөө те хянаад шинжилээд явж байгаа. Та ерөөсөө орхин гэсэн юм байхгүй. Зүгээр нэг брокертэй үйлчлэг хийж байгаа юм байхгүй. Та шимтгэлийн орлого бид нар ерөөсөө сонирн биш. Та зүгээр сайхан өндөр багцтай болоод манай school community-гийн гишүүн болоосаа тийм үднээс энийг нээж байгаа. За тэгээд доор бүртгүүлэх линк байгаа. Тэр линкээрээ бүртгүүлээрээ тэгэхгүй бол таадын имэйл биднэрт байхгүй гэсэн би даасан ганцаараа Pepperstone-оор данс нээчих юм бол бидний имэйл та дээр очихгүй шүү. Тийм учраас доорх линкээрээ заавалчгүй бүртгүүлээрээ. Тэгээд хамгийн сүүлд энэ эрсдэлтэй тийм ээ бид нэр зүгээр багцаа таатай хуваалцаж байгаа. Та би даасан өөрийнхөө шийдвэр дээр үндэслээд энэ арилжаануудыг хийж байгаа шүү. Гэхдээ энэ дээр би нэг юм хэлмээр байна. Бид нэр ерөөхдөө маш бага эрсдэл авч байгаа. Дийлэх мөнгө кэшн дээр суух болно. Бид нэр ерөөхдөө багцынхаа ойролцоогоо 30%-аар хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгэхээр нэг компани руу хизээч 3-4%-аас дээш хөрөнгө оруулалт хийхгүй. Stop loss-ууд нь тодорхой. Take profit-ууд нь тодорхой. Тэгээ бид нар яг өөрийнхөө арилжааныхаа дагуу ямар ч эмоцгүй робот мэт шиг хөрөнгө оруулалт хийх болно. За тэгээ хамтдаа нэг завин сууя. Доор бүртгүүлээрээ баяртай.